За, амралтын өдрийн өглөөний цай. Та нар нэг аавтайгаа хоспиталын талыг хамт цай уух юм. Тэ штт. Аав нь бүр бид гурав унтаж байхад гарч явж байгаа юм чинь. Тэ? Яасан? Өнөөдөр би чи юу бэлдсэн өглөөний цайнд? Помидор, брокколитой шүл. Болроо яаж байна? Помидор, брокколитой шүл. Тэгээ манай энэ том охин жоохон ногоонд жоохон дургүй болохоор ийм бор будаатай шүл, чансан өндөг. Тэгээ энэ хоёр болохоор энэ шоко круассан идэж байна. Ich mag kein Zucker und Eggs. За, аавын хоол одоо ирнэ. Ich mag kein Ямар бэ? ein, А? eine Zucker. За, аа. За, тэгээ би ингээд өглөөнийхөө цайнд зориулаад ийм гоё цэцэгтэй лаа. Тэгээ ийм Энэ чинь бүгдээ цэцэгтэй юм шиг. Цэцэгтэй. Цэцэгтэй өндөгний суурь гаднуус ширээнүүд цэцэгтэй. Гэхдээ гэхдээ энэ лаа салфеток энэ паднаас энэ гурав хосолж байгаа байхгүй юу? Шохын сууж шүү дээ. Чамайг гүк хийдгүү. Над юугаа өндгөө арилгаад юу хаач шүлтэй хийгээ гэж. Бүтэн чансан юм чи? Тэ. Шаахан юм уу чи? Халтаацсан нүрээ угаасан юм уу чи? Миний охин энэ шүлээ уу одоо. Ээж нь юу яагаад чи? За, ингээл энэ хоёр өндгөө идсэнгүй. Та нар худлаа өндөг идэж байна. Шахаад энэ надад шах. Би чи одоо диет барьж байгаа хүн чинь. Диет хийж байгаа хүн чинь өндөгний шар идэхгүй штэ. Nein, da. Энэ юм шүү дээ. Чи яаж аа? Би ийм зун болоод ийм гоё цэцэгтэй бас ийм дэрнээ ууц авсан байхгүй юу? Тэгсэн чинь энэ манай том охин Өглөөний цайнаас гэнэт хаашаа яваад ирэв? А, тэ манай охин энийг ингээд өмсөд маяглаад байгаа. Зүгээр л та чи. За, ээжээ өмсөж. Ээж өмс. За, би өрөнд очив. За, тэгээ юмаа битгий боснол миний охин буцаага тавьчих ээ да. Jerry! Чи яасан? Papa Зурагт үзэж байгаа аавдаа бангатуулсан. What the fuck? Дандаа зурагт үзэж болохгүй шүү дээ, миний охин. Это habe ich gesagt. Нүрээ угаачих та чи хараа ам чи шоколад болсон байна. Миний охин. No. Mama. Oh nein. Аваа зурагт үзэхгүй болохоор ингээ хөөрхөн тоглоод унж байгаа байхгүй. Хэтэрхий их зурагт үзэх гээд байгаа. Wir haben nicht daran gedacht, hier wegzulaufen. Für jeden, der hier verschwindet, töten sie 20. Wie kann ich... Энэ хоёр зураг зурч. Аа, миний өмссөн. Миний охин юу зурж байгаа юм? Was ist das? Бага мотортой автомат тэргүүд хэрэггүй. Und dann das Kleid. Мм. Аманда юу зурж байгаа миний охин? Regen. Тэр нь жоохон корот муутай. Тэгээд идэнэ. Тэгээ угаасаа тэгээд их баан дээр. За. Манай охины төрсөн өдөр эхлэх гээл. Сүүлийнхээ зочныг хүлээж аваад. Аманда 5 нас хүрлээ гэж тэнд хитсэн дээрээ тогтчихсон. Энийг юм хийлдэг тоглоом. Юу байдгийн бэ Германд? 50 еврогоор 24 цагийн түрээстэй 50 евроны барьцаа өгөөд авч болдгийм байна. Энэ удаадаа жоохон туршлагагүйтээд жоохон жижиг хүүхэд ихийг авчижээ. Хүүхдүүд арай л их байна. Арай л жинтэй байна гэж. Хаяар тортыг гаргаж ирээ зүсүүл чинь. Хөө төрсөн өдрийн эзээ юу хийж явнаа? Хоёр халаа өмсчих миний охин одоо. Манай байрны ард ингээд ийм том талбайтай хүүхэд гарч ирээ тоглох мах захаа зун шарж идэх юм. Тэгээ энэ талбай дээр шууд ингээд манай охины төрсөн өдөр 100 болдог болохоор амар. Манай том охиныхоо өвөл болдог учраас дандаа энд тэнд очиж тэмдэглэдэг. Нэг тоглоомын талбай малбай янз бүрийн газар очиж. За, манай охин палаажаа өмсгөнөө ээжтэйгээ. Ингээд байж байна даа. Ийм сайхан охин юм Баку юу? Аманда, энэ охин хэдэн нас хүрж байгаа вэ одоо? Тав уу? Нэг. Аав нь бодохдоо дөрөв гэж бодлоо. Тэр брокколи гайгүй шүү дээ. За, төрсөн өдрийнхөө баярыг тэмдэглэсэн охин маань ингээд унтчихсан биш үү, зурагтаа үзэж байгаад орж ирээл өмд мөмдөө хараа ингээд цоортол тоглолцоод ирж байгаа байхгүй юу? Ядартлаа тоглож ит. Тас үсэрсэн байгаа байхгүй. За, одоо өнөөдөр манай энэ хавийн хэдэн бүсгүйчүүд нийлж оройн хоол хамт идэх гээд явж байна. Жоохон гуниг юм. Санаа сэтгэлээ хуваалцсан, би энийгээ дэмжиж тусалсан. Энэ цаг үеийн нэрээ ихтэй олон үнэн чин сэтгэлээсээ туслана гэж хэлээд бараагаа хамтдаа өнгөрөөсөн.